Оройн үзэгчдийн MBC News мэдээллийн хөтөлбөрийн бүр баргийн дугаар эхэлж байна. Мэдээллийн товчхонд анхаарал хандуулно. Улаангом сумд мэлзэн төс төвчний вакцинжуул 75%-тай явагдаж байна. Улаангом сумын 5 дугаар цэцэрлэгийн сан техникийн засварыг хэсэгчлэн хийжээ. Бага насны хүүхдээ ханьд томооны шинж тэмдэг илэрсэн үед ажлын цагаар эмчид үзүүлэх нь чухал юм а. Ерөнхий боловсролын сургуулийн нэршил өөрчлөлт тухай аймгийн засаг даргын захирамж гарлаа. Үнэний зохиомжтой хийлдүүлэх хийх ажил 50%-тай үргэлжилж байна. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй анхаарал хандуулно. Эхний мэдээ аймгийн засаг даргын захирамжаар энэ сарын 15-наас эхлэн 16 суманд бог малын мэлзэн төс төвчнөөс урьдчилан сэргийлэх вакцины тарилгыг хийж эхэлсэн. Улаангом сумын хэмжээнд вакцинжуулалтын ажил 75% үргэлжилж байгааг холбогдох албаны хүмүүс мэдээлж байна. Мэлзэн төс төвчнөөс сэргийлэх вакциныг манай аймгийн 16 сумын 858,400 төлөв мал буюу хураг ишгэнд энэ сарын 15-наас 25-ны хооронд тарьж дуусах ёстой. Энэ сарын 21-ний өдрийн байдлаар малчдын идэвхгүй хариуцлахгүй байдлаас болж вакцинжуулалт 430,806 төлөлт буюу 50% нь хийгдээд байсан юм а. Тэгвэл Улаангом сумын вакцинжуулалт 75%-тай үргэлжилж байна. Тодорхойлбол 70,200 хураг ишгэнд тарилга хийхээс 54,763 хураг ишгэнд мэлзэн төс төвчний вакцин хийгдэжээ. Энэ удаагийн вакцинжуулалтын ажил удаашрах төлөвтэй байна. Учир нь нэгд малчдын идэвхгүй байдал, хоёрдугаарт өвлийн үйлрэл таарсантай холбоотойгоор айл өрхөд өвөлжөө бууцсандаа буусан байгаа нь вакциныг заавал хотонд нь очиж хийх шаардлагатай тулгарч байгаа юм а. Бог малын мэлзэн өвчнөөс үржин сэргийлэх тарилгыг энэ жил зөвхөн хураг ишгэнд хийхээр вакцин маань ирсэн байгаа. Тэгээд 11 сарын 15-наас эхлээд манайх тарилгандаа гарсан 8 чиглэлээр үндсэндээ эмчнэр маань тарилгыг явьж байгаа. Нийтдээ Улаангом сумын хэмжээнд 70,200 толгой төлөмөлт хийх ёстой. Үүнээс өнөөдрийн байдлаар 54,763 төлөлт хийгдсэн байна. Мэдээ маань ингэж ирсэн байгаа 75%-тай. За хол уулын чиглэлд хол яваа зарим эмчнэр маань хол бүгд угаас болоод мэдээгээ бас цагт хот өгч чадахгүй байна. Энэ жил бол малчид үйлжинд буусан хойно вакцин маань ирсэн цаг өрөөдөж ирсэн. Гэхдээ яг хөө бид нар явж хийхээс өөр арга байхгүй. Яг хотонд нь очиж хийж байгаа учраас хугацаа их шаардж байна. Бензин тулс их шаардж байна. Манай зарим машинууд бензин дууссан, цасанд боогдсон. Тийм нөхцөл байдал үүсэж байгаа. Тэгээ 10 хоногийн хугацаанд тарих хэрэгтэй гэсэн энэ 10 хоногийн хугацаанд багтах магадлал муу байна. Тэгээ ямар ч байсан боломжоор төрөөчийн гарсан эмчнэр байна. Одоо хүртэл ирээгүй л явж байна. Отроо нүүрсэн өвчгүүдээ бас очиж тарих хэрэгтэй. Очиж амжаагүй юу. Тэгээ ямар ч байсан иргэд маань ч гэсэн бас энд ач холбогдол өгөөд хаана явна манайхыг хизээ тарих уу? Манайх энд байна. Хүн хүчээ бэлэн байлгаад бас энэ хугацаанд амжаад бэлтгэлээ базаад хугацаанд амжаад энэ вакцинаа дарвилмаар байна. Вакцинжуулалтын ажил дуусах хугацаа энэ сарын 25-ны өдөр бөгөөд отроор явсан малчид болон холбогдох албаны хүмүүстэй холбогдож отрын бүс нутгаа зааж өгч вакцинжуулалтанд хамрагдахыг анхаарууллаа. Мөн малчид хувийн бэлтгэлээ сайтар хангах шаардлагатай байгааг онцолж байна. Дараагийн мэдээ энэ сарын 9-ний өглөө Улаангом сумын 5 дугаар цэцэрлэгийн 2 давхрын 1 ангид пар хагарснаас үүдэн үйл ажиллагаа явуулахад хүндрэлтэй нөхцөл байдал үүсэт байсан юм а. Тэгвэл яаралтай холбогдох байгууллагуудад хандаж хурдан шуурх арга хэмжээ авч ажилласан бөгөөд мөн аймгийн засаг даргын зөвлөлийн хурлаар энэхүү асуудлыг авч хэлэлцсэн. Эхний ээлжинд 9 сая төгрөгийн хэсэгжилсэн засвар хийж дуусгасан байна. Одоогоор үйл ажиллагаа хэвийн үргэлжилж байгааг цэцэрлэгийн удирдлагууд хэллээ. Тодорхойлбол 11-р сарын 9-ний өглөөний 5 цаг орчимд 5 дугаар цэцэрлэгийн 2 давхрын ангид пар хагарснаас үүдэн үйл ажиллагаа явуулахад хүндрэлтэй нөхцөл үүсэт байсныг бид мэдээллийн хөтөлбөрөөр дамжуулан хүргэж байсан. Холбогдох мэргэжлийн байгууллагын инженер мэргэжлэнүүд яаралтай газар дээр нь ажиллаж цаашид авах арга хэмжээнүүдийн гарц шийдлийг олж ажилласан, мөн аймгийн засаг даргын орлогч нэмсэн буугаар ахлуулсан ажлын хэсэг нөхцөл байдалтай танилцаж нэг яаралтай засварын ажлыг эхлүүлэх үүрэг чиглэлсэн. Тэгвэл аймгийн засаг даргын зөвлөлийн хурлаар эхний ээлжийн засварын ажилд шаардлагатай 9 сая төгрөгийг шийдвэрлснээр 11-ний өдөр засварын ажил эхэлж нийт 5 сан техникч, 1 инженер 2 өдрийн турш ажиллаж хагарсан болон хагарах гэж байгаа 101 парыг сольж халаалтыг хэвэн явуулах боломжтой болгожээ. Тэгээ бид нар 11-ний өглөө болохоор ерөнхийдөө хагасны өглөө ус амгийн хэмжээнд ажиллаж байгаа. Би их удаа сан техникчд буюу одоо сургууль, зөвхөн 1-р сургууль, 2-р сургууль, чандамны цэцэрлэг, дулааны 1-2-р станц, тэгээд чандамны усын нийт 15 сэлэсэр нэг одоо инженерийн хамтууд авч дээр манай одоо ажилч бүрэн бүрэлдэхүүнээр ингээд тухайн өдөр бол ажилласан. Тэгээд өдөө 7 цагт усыг одоо бүрэн юу үлдээд халаалтыг зогсоож бүрэн юу үлдээд тэгээд
хагарсан нь одоо яг тухайн одоо манад одоо яг ашиглаж байгаа 644 ширхэг пар байна л да. Энэс 101 ширхэг пар нь яг тухайн үед удаа шалгалтаар бол хагарсан байсан гаргасан. Тэгээ оронд нь урс шин пар ингээд тавьсан. Тэгээд бүх одоо парууд дээр уралд гаралтан дээр нь хаалт тавьсан байгаа. Тэгээ эсгоны сольсон, хаймар зарим жир хүчүүдийг сольсон, мөв зарим удаа шаардлагатай тургаануудыг бас сольсон. Ингээд одоо бид тэр өдрөө одоо өглөө дараагийн одоо 11-ний өглөө 7 цагаас 12-ний өглөө одоо 4 цаг хүртэл одоо зогсоож бүрэн хэмжээгээр одоо шугамшиж одоо шинжилсэн гэсэн үг. Тэгээд бүх паруудаа бол эргүүлж тавиад одоо үйл ажиллагаа хэн явагч юм л да. Гэв бодож одоо бас ерөнхийдөө бас байдал одоо ирс хайцчихсан бол бас тийм биш. Хэдийгээр одоо нөгөө паруудаа эргээд тавьсан ч бид нар шинжилгээ гаргасан хуучны сэлгэсэн ч гэсэн одоо бас л ерөнхийдөө паруудаар хаалтуулж явагч лээ. Бид нар нөгөө хаалт пар болгон дээр нөгөө хаалт тавьсан байгаа учраас тухайн үедээ хааж байгаа л одоо хагарсан паруудыг гаргаад ингээл явж байна. Мөн 2 давхраас их хэмжээний ус алдснаас болж 1 давхрын 1 анги руу ус нэвчиж хан таасны будаг авахарсан мөн чийгшилт ихтэй учраас тус ангид хичээлэх боломжгүй байгааг хэлж байсан юм а. Засварын ажлыг хийхээс өмнө хан таазыг сайтар хатаахаар нэмэлт тэн ажиллаж байна. Засвартай байгаа ангийн бяцхан сурагчид урлаг зааландаа хичээлж байгаа юм а. Ангийн засварыг 11-р сарын 1-ээс өмнө хийж гүйцэтгэх нэгдгийг цэцэрлэгийн удирдлагууд хэлж байна. Яг тухайн тэр ангийн үед болохоор мэдээж ус нэвчсэн байгаа. Тэгээд ус нэвчсэн учраас бага насны хүүхдүүд бас тийм одоо чийгшил орчинд бол авах боломжгүй. Тэгээд урлаг заал руугаа шилжүүлээд одоо үйл ажиллагааг хийвэгдэж байна. Өнөөдөр цэцэрлэгт ирдэг хүүхдүүд бүрэн хэмжээгээр ирээд үйл ажиллагааг хийвэгдэж байгаа. За тухайн анги дээр бид нар нэгдүгээрт нь одоо хариуцлага алдсан бас ажил эвргээ үүсгэж яваад хариуцлага алдсан үндэ бас тушаалаар одоо арга хэмжээ өгсөн байгаа. Тэгээд нөгөө талаар болохоор бас зарим одоо засвар үйлчлэгээний одоо зардлыг бас тухайн үнд хариуцж гаргахаар ингээд үйл ажиллагаа явуулж байна. Гагцгүй одоо бид нөгөө бас маш сайн хатааж ажил засвар үйлчлэгээ хийнэ гэсэн юм байдал, жоохон хүлээлтийн байдал байгаа. Ангиуд одоо байдал болохоор ерөнхийдөө анги болохоор ус нийлээ шүүрээд одоо энэ ус тусч байгаа юм бол байхгүй. Хатаалт энэ хан жоохон нэвтэрсэн учраас тэрийг жоохон ажиглаж нэмэлт одоо тэн тавьж халаагаал одоо ингэ ерөнхийдөө явж байна. Тэгэд ер нь одоо яг бидний тооцоогоор болохоор энэ сарда багтаагаад тэр ангийн засаад одоо ангид нь кевин үйл ажиллагаанд өргөжнө гэсэн тооцоо бол байгаа. 12 саяын 1-ээс ихтэй ерөнхийдөө тэр анги бол кевин засагтаад би ингээд ангид болохоор тооцоонууд ингээд гарц явж байгаа. Засвар тухайн үедээ гэдэг засвар масрын ер нь одоо энэ биднэрт хийгдсэн засвар үйлчлэгээний үед болохоор мэрэгжлийн гүнээр хийлж байгаа. Гэхдээ бид нар энэ засвар үйлчлэгээний хөгжлийг өөрсдөө хөгжмөс тохироод ингээд байгууллагаараа хариуцаад хариуцлага алдсан хүмүүс өөрсдөө хариуцаад ингээд хийлгэж байгаа. Одоогоор тус цэцэрлэгийн 260 гаруй хүүхэд хэвийн хичээлж байна. 5 дугаар цэцэрлэгт нийтдээ 640 гаруй секс пар байгаагаас 101-ийг нь сольсон байна. Мэргэжлийн нэлтийн улсын байцаагчдын дүгнэлтээр бүх парыг солих дүгнэлт гарсан бөгөөд бүх пар жигрэг турбаа солиход 64 сая төгрөгийн төсөв шаардлагатай гинэ. Дараагийн мэдээ хүүтний удирдал ихсэнтэй холбоотойгоор ялангуяа бага насны хүүхдүүдийн дунд ханиад томооны өвчлөл ихсэх хандлагатай байгаа юм байна. Эмч мэргэжлүүдийн ярьж байгаагаар эцэгчүүд хүүхдүүдийнхээ биеийн байдлыг сайтар анзаарч хэрв ханиад томооны шинж тэмдэг илэрсэн тохиолдолд ажлын цагаар эмнэлгийн тусламж үйлчилгээ авч байхыг зөвлөж байна. Тодорхойлбол ажлын бус цагаар ханиад томоотой хүүхдэд нарийн шинжилгээнүүд хийгдэх боломжгүй байдаг нь хэрвээ хүндэрсэн тохиолдолд гарааны эмчилгээ үр дүн муутай эхлэх сул талтай гинэ. Тиймээс эцэгчүүд хүүхдийнхээ биеийн байдлыг сайтар анзаарч шаардлагатай эмчийн тусалцаа авах бол ажлын цагаар үзлэгт орох нь чухал ач холбогдолтой юм байна. Өнгөрсөн 7 хоногт л гэхэд ажлын бус цагаар 40 гаруй хүүхэд хүүхдийн тасагт үзүүлжээ. Ажлын цагаар одоо хүнд хүүхэд ирэх ямар ач холбогдолтой ихлээр одоо шинжилгээ онцлогоонууд бэлэн байждаг. Бүх одоо шинжилгээнүүд ажиллаж, лаборатори ажиллаж байдаг, мэрэгжлийн бусад мэрэгжлийн эмчнэр ажиллаж байдаг. Эрентхэн, ЭОХО, нүдний эмч тийм гэх мэт мэс заслын эмч энэ төр гэдэг. Тэгээд одоо ажлын бус цагаар ирсэн хүүхдээр ялангуяа хүнд хүүхдээр бас ялган онцлогоонуудыг хийгддэг. Тийм болохоор аль болох одоо хүүхдийн хүнд хэлбэрийг ээжүүд аягүй сайн мэдэх хэрэгтэй байна. Тэгээд тэрийг бас ажлын цагаар үзүүлэх тийм ээ одоо аль болох цаг алдахгүй онш эмчилгээг авах. Ер нь шинжилгээнүүдээ хийлгээд одоо онш тавихад бэлэн болно нэгдүгээр, хоёрдугаарт бас эмчилгээ бас шинжилгээн дээр үндэслээд гараа эмчилгээ маань их зөв явж өгдөг. Тийм болохоор ер нь ихэнх хүүхдүүд ер нь баг ихэнх нь байсан. Би сая судалгаа гаргасан. Ер нь 17 цагаас
хоош дандаа жижиг эмчтэр ирсэн байсан. Тэгэхээр одоо ийм хүүхдээ ялангуяа энэ зовёртой, шаналгаатай, хүндийн одоо шинж тэмдэгтэй хүүхдүүдийг бол аль болох л одоо ажлын цагаар үзүүлж тусламж үйлчилгээнд эрт хамрагдаж чанартай тусламж үйлчилгээ авчих шаардлагатай байна гэж хэлмээр байна. Нэг ийм зүйл анзаарэгдсэн. Аль болох томоогийн үед бол гэрийн эмчилгээ, гэрийн үзлэг шинжилгээг сайжруулах гэж байгаа. Аль болох ингээд 103 дээр одоо тэр 50-аад хүүхэд дотор чинь салхин цэгтэй хүүхэд ирж байгаа. Тэгээ одоо ингээд олон янзын вирусаар үүсгэсэн олон янзын өвчлөлтэй хүүхдүүд ирэхлээр нэг нь одоо парагриппээр өвдсөн хүүхд ирлээ гэх чинь аденовирусын халдвар авсан өвдсөн хүүхдээс халдвар ингээд авах шигтэй. Өөрөөр хэлбэл олон янзын өвчнөр үүсгэгчтэй өвчлөлтэй хүүхдүүд нэг дор ингээд бөөгнөрөөд тэндээсээ бас өвчин тархалт бол нэмэгдэх хандлагатай байгаа. Тэгэхээр энэ дээр яах ёстой юм гэхлээр ерөөсөө ажлын цагаар амбулатороор өрхөөр гэрээр үзүүлжил тусламж авилуу шанартаа авч юмаар байна. Ханиа хүмүүнээс сэргийлэх хамгийн гол арга бол дархлаагаа сайн байлгах явдал гэдгийг эмч мэргэжлүүд зөвлөж байна. Ишлэг сайтай хоол хүнс хэрэглэх хэд их ядрахгүй байх. Унтаж амрах зэрэг нь дархлааг хэвийн хэмжээнд барьдаг байна. Үүнээс гадна ханиа томоо амьсгалын замаар халдварладаг учраас аль болох их хүнтэй газар явахгүй байх нь зүйтэй юм а. Улаанбаатарт баригдаад эзнийг хүлээж байгаа 30 мянган орчим орон сууц бий. Өөрөөр хэлбэл борлогдоогүй байгаа сууцнууд түүнчлэн одоогийн байдлаар зах зээлд 80 мянган орчим барилга орон сууц шинээр баригдаж байгаагаас барилгууд байгуулалтын яамнаас эх хонд ойролцоогоор 4 мянган орчим айлыг орон сууцчлуулах боломжтой хэмээн мэдээллээ. Өөрөөр хэлбэл ийм хэмжээний айл өрхийг ипотекийн зээлд хамруулах боломжтой гэсэн үг юм. Урьдчилсан тооцоололоор 2018 онд ипотекийн зээлийн эргэн төлөлтөөр 200 гаруй тэрбум төгрөг орж ирнэ. Энэ мөнгөөр эргээд уг үйл ажиллагааг санхүүжүүлэх боломжтой юм. Үүнээс гадна эх оны улсын төсөвт ипотекийн зээлд 120 тэрбум төгрөг суулгасан байна. Инхээр нийт дүнгээрээ 320 орчим тэрбум төгрөгийн ипотекийн зээлийн их усүр бүрэлдэхүүн байгаа юм а. Энэ хөрөнгөөр зорилтод бүлэг болох төрийн албан хаагч ялангуяа багш эмч нарыг тусгаална, ипотекийн зээлийн хөтөлбөрт хамруулах зорилт тавина ажлын хэсэг байгуулан ажиллаж байгаа талаар салбарын сайд мэдээллээ. Үүнээс гадна гадаадын хөнгөлтэй зээл тусламж Монгол банкнд үндэсний хөрөнгөөр баталгаажсан орон сууцны бондыг 2 дахь зах зээлд гаргаж хөрөнгө босгох хөтөлбөрийг боловсруулж утгагүй засгийн газар дүргэн барихаар болжээ. Сэлэн аймгийн Мандал сумд энэ сарын 16-ны өдөр мал амьтны гоц халдвар шүлхий өвчин гарсны улмаас тус сумын засаг даргын захирамжаар 20 цэрэн дэглэм тогтоогод байгаа юм. Одоогоор шүлхийн голомтод онцгой байдлын ерөнхий газрын гамшигын шуурхай удирдлагын газрын дарга хурандаа мандах гэрэл удирдлага зохион байгуулалтаар ханган ажиллаж байна. Өчигдрийн байдлаар голомтын бүсэд 40 өрхийн 343 үхрийг устгаж 414 үхэр тусгаарлаж 845 ямаа 178 хонь 16554 үхэр 2227 гахаа нийт 19804 мал амьтныг вакцинжуулжээ. Өн зам тээврийн хөгжлийн сайдын тушаалаар Улаанбаатар дарах нь Улаанбаатар өртөө хүртэлх 271 269 272 264 дугаар галт тэрэг зүүн хараа дарах нь Эрдэнэ чиглэлийн 301 302 дугаар галт тэргийг зүүн хараа өртөөнд зорчигч буулгах суулгахыг хязгаарлаж зүүн хараа Улаанбаатар чиглэлийн 281 282 дугаар галт тэргийн замын өртөө зөөрлөх зогсохгүй явуулж байгаа юм а. Түүнчлэн боловсрол соёл шинжилгээ ухааны яамны төрийн нарийн бичгийн дарга шийдвэрээр ерөнхий боловсролын бэлэг хэрэг 1 2 3 дугаар сургууль зүүн хараа политехникийн коллеж Нархан Монсхон Мишель Цэцэг Олимп Эден янзхан цэцэрлэг үйл ажиллагааг тодорхой хугацаанд хаагаад байгаа юм а. Монгол Ардын намын өөрсдийн байгуулсан засгийн газар огцруулж шинэ танхим бүрдүүлсэн. Шинээр томилогдсон зарим сайд тамгаа гардаагүй байхдаа зарим албан тушаалтныг хаална солин хэмээн мэддэж байсан удаатай. Харин ерөнхий сайд хүрэлцэх өвлийн хүйтэн санал ширээ зөөхгүй гэж амласан учраас хаалгаа сэлгээний асуудал хаавчиж өргөн хүрээнд явагдахгүй бололтой. Хууль зүйн дотоод хэргийн яамны тухайд хэвлэлийн төлөөлөгч туслах зөвлөх зарим газрын дарга нар солигдсон их сургуйгаач баттай мэдээлэл байна. Тагнуулын ерөнхий газрын дарга хурц ажлаа хүлээлгэж өгөхөөсөө хэдхэн хоногийн өмнө мэдээлэл хийж хууль зүйн дотоод хэргийн сайд нэмд орчийн талаар баримт дэлгэсэн. Нэмд орч сайд үүнд хариу тайлбар хийсэнгээд шин засаг бүрдсэнээс хойш хамгийн их дүүлэнтэй олонний анхаарлыг татаж буй ямар аргагүй хууль зүйн дотоод хэргийн яам нэрлэгдэж байна. Засаг бүрдсэний дараахан цагдаагийн ерөнхий газрын дарга энх төрийг ажлаас нь чөлөөлж түүнийг хууль сахиулахыг сургуулийн захирлуулсан бол зөрүүлээд тус сургуулийн захирал Баатар Жавыг цагдаагийн ерөнхий газрын даргаар томилсон юм а. Ингэж ихсэн хууль хүчний байгууллагын томилгоо тагнуулын ерөнхий газарт үргэлжилсэн бөгөөд тус газрын дарга хурц ажил өгч орондоо гэрэл томилгдсон. Одоо бүгд найрамдах Солонгос улсад суух онц бөгөөд бүрэн эрхт элчин сайдаар томилогдоод удаагүй байсан гамбалдыг эргүүлэн татаж хурцыг томилох асуудал яригдж байна.
Тагнуулын Некс даргыг элчин сайдаар томилох хэсэг асуудал дуулаанд сэдэв болж буй өдрүүдэд тагнуулын ерөнхий газрын тэргүүн дэд дарга бригадын генерал Донж Чимбүг мөн үүрэгт ажилласан чөлөөлжээ. Цагийн дотор өөрчлөлтсөн цагдаагийн даргаас эхлээд хуулийн салбарт энэ мэтчилэн ил далд хэд хэдэн томилгоо хийгдэд байна. Хүний эрх шударга ёс хөгжлийн төвөөс гаргасан мэдээлэлээр бол 2016 оны улсын хурлын сонгуулиас хойш төрийн албаны нийт 2232 халаа сэлгээнд өртөж 14,000 албан хаагч ажлаасаа халагджээ. Тэдний нөхөн төлбөрт 8.8 тэрбум төгрөг олгохоор төвсөд тусгаад байгаа юм. Богдхан уулын ноён өргөл цэцэг үнийг ууланд алхагчдын үлгийн нутаг гэхэд хэлсдэхгүй зэ. Харин ил хайрхан дээр саяхан хэсэг бүлэг үйлчид алхаж байгаад нэгэн сонирхолтой зүйлтэй таарчээ. Хайрхны өргөл дээр 13 хоньны толгой биеэс нь таслан хаяж, морин баримлын хөл сүлийг таслан цусан хүрээ татаж, зануул хийсэн дүр зураг харагдсан гэнэ. Улмаар үйлчид баталгаажуулах зорилготой зургийг авсан байна. Үнэхээр зургаас харвал ямар нэгэн тэхэл зануул гэхээс илүүтэй хараалж ятгах шиг харагдаж байсан байна. Дараагийн мэдээ. Ерөнхий боловсролын сургуулийн нэршлиг судалж үзэхэд улсын хэмжээнд 90 гаруй янзаар бичигдсэн байдаг байна. Энэ нь сурагчдын дунд ялгарлан гадуурхалд тэгш бус байдал үүсэх нөхцөлийг бүрдүүлдэг бөгөөд хаягийн бичвэр хит урт болох төдийгүй найруулга зүүн алдаатай тохиолдол их гардаг байна. Иймээс ерөнхий боловсролын сургуулийн нэршил өөрчлөх тухай аймгийн засаг даргын захирамж гарлаа. Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн 29-р зүйлийн 29.2 дахь заалт боловсрол соёл шинжлэх ухаан спортын сайдын 2017 оны А244 тоо тушаал боловсрол соёл шинжлэх ухааны спортын яамны 2017 оны 4-1622 тоо албан бичгийг туслах үндэслэн ерөнхий боловсролын сургуулийн нэршил өөрчлөгдөх тухай аймгийн засаг даргын захирамж гарсан байна. Ерөнхий боловсролын сургуулийн нэршлиг судалж үзэхэд улсын хэмжээнд 90 гаруй янзаар бичигдсэн байна. Энэ нь сурагчдын дунд ялгарлан гадуурхалд тэгш бус байдал үүсэх нөхцөлийг бүрдүүлдэг бөгөөд хаягийн бичвэр хит урт болох төдийгүй найруулга зүүн алдаатай байх тохиолдол их байдаг байна. Улс аймагт үйл ажиллагаа явуулж байгаа сургуулиудын нэршил дараах байдлаар өөрчлөгдөжээ. Цогцлбор 1-р сургууль, Улс аймгийн ерөнхий боловсролын лаборатори 1-р цогцлбор сургууль, Цогцлбор 2-р сургууль, Улс аймгийн ерөнхий боловсролын 2-р цогцлбор сургууль, Ахлах 3-р сургууль, Улаангом хотын ерөнхий боловсролын 3-р сургууль, Ахлах 4-р сургууль, Улаангом сумын ерөнхий боловсролын 4-р сургууль, Чандам эрдэм ахлах сургууль, Улаангом сумын ерөнхий боловсролын 5-р сургууль, Улс эрдэм ахлах сургууль, Улаангом сумын ерөнхий боловсролын 6-р сургууль, Баруун Түрүүн сумын ахлах сургууль, Баруун Түрүүн сумын ерөнхий боловсролын сургууль, Бүхэн өрийн сумын дунд сургууль, Бүхэн өрийн сумын ерөнхий боловсролын сургууль, Давс сумын дунд сургууль, Давс сумын ерөнхий боловсролын сургууль, Завхан сумын дунд сургууль, Завхан сумын ерөнхий боловсролын сургууль, Зүүн Говь сумын ахлах сургууль, Зүүн Говь сумын ерөнхий боловсролын сургууль, Зүүн Хангаас сумын ахлах сургууль, Зүүн Хангаас сумын ерөнхий боловсролын сургууль, Малчин сумын дунд сургууль, Малчин сумын ерөнхий боловсролын сургууль, Наран булаг сумын ахлах сургууль, Наран булаг сумын ерөнхий боловсролын сургууль, Үлгий сумын ахлах сургууль, Үлгий сумын ерөнхий боловсролын сургууль, Өмнө Говь сумын ахлах сургууль, Өмнө Говь сумын ерөнхий боловсролын 1-р сургууль, Өндөр Хангаас сумын ахлах сургууль, Өндөр Хангаас сумын ерөнхий боловсролын сургууль, Сагил сумын дунд сургууль, Сагил сумын ерөнхий боловсролын сургууль, Тариалан сумын ахлах сургууль, Тариалан сумын ерөнхий боловсролын 1-р сургууль, Түргэн сумын дунд сургууль, Түргэн сумын ерөнхий боловсролын сургууль, Тис сумын ахлах сургууль, Тис сумын ерөнхий боловсролын 1-р сургууль, Ховд сумын ахлах сургууль, Ховд сумын ерөнхий боловсролын сургууль, Хэргас сумын ахлах сургууль, Хэргас сумын ерөнхий боловсролын сургууль, Цагаан архан сумын дунд сургууль, Цагаан архан сумын ерөнхий боловсролын сургууль, Тис сумын 1-р баг сургууль, Тис сумын ерөнхий боловсролын 2-р сургууль, Тис сумын 2-р баг сургууль, Тис сумын ерөнхий боловсролын 3-р сургууль, Өмнө Говь сумын Улаастайн баг сургууль, Өмнө Говь сумын ерөнхий боловсролын 2-р сургууль, Харихраан баг сургууль, Тариалан сумын ерөнхий боловсролын 2-р сургууль, Дэвшил баг сургууль, Өмнө Говь сумын ерөнхий боловсролын Дэвшил сургууль, Таван Тис баг сургууль, Улаангом сумын ерөнхий боловсролын 5 тис сургууль хэмээн нэр нь өөрчлөгдөжээ. Дараагийн мэдээ, малын удам үгсийг сайжруулах зорилгоор аймгийн хүнс хөдөө чухал газраас малын удмын нэгдсэн санд хүсэл хүргүүлсэн үндсэн дээр үнээнд зохиомол хийлдүүлгийн ажлыг хийж байгаа. Хийлдүүлгийн ажил одоогоор 50 гаруй хувьтай үргэлжилж байгаа гэдгийг албаны хүмүүс хэлж байна. 2017 оныг Монгол Улсын засгийн газраас малын үйлдвэр ухсааг сайжруулах, чанаржуулах жил болгон зарласантай холбоотойгоор аймгийн хүнс хөдөө чухал газраас хүнс хөдөө чухал хөнгөн үйлдвэрлэлийн яамны харьяа малын удмын санд зохиомол хийлдүүлэх хийлэх захиалга өгсөний дагуу мэргэжлийн зоотехникч манай аймагт томилтоор ажиллаж байна. Малын удам ухсааг сайжруулах зорилгоор сүү махны хосолсон Германы Симментал үйлдвэрийн
Үр за мөн махны чиглэлийн Чехийн Грефорд үйлдвэрийн үрийг суулгаж байна. Грефорд үрийн хувьд тугал эхний 120 дахь өдрийн амьдын чин 193 кг, 210 дахь өдрийн чин 341 кг, 365 дахь өдрийн амьдын чин буюу бэрүү болохдоо 600 кг-ийн жинд хүрдэг махны чиглэлийн сайн үр юм байна. Одоогоор өвлийн үйлдвэрэл таарч байгаа нь ялангуяа фермерийн үйл ажиллагаанд тохирсон үе гэдгийг мэргэжлийн хүмүүс хэлж байна. Одоо зохиомол хэлтүүлгэнд орсон үнэ дараа жилийн 9-р сард тоглох учраас сүүний эрэлт хэрэгцээ ихтэй үе таардаг нь бизнесийн үйл ажиллагаанд чухал ач тустай юм байна. Зохиомол хэлтүүлгийн ажил эхлээд 5 хоног байгаа хэдий ч малчдын хариуцлагагүй байдал, малын хариуллага, үнэний тарга твэртэй холбоотойгоор үрэлгээ амжилтгүй болох тохиолдол гарсан байна. Зохиомол хэлтүүлгийг хийхэд тодорхой хэмжээний цаг хугацаа шаардлагатай. Тодорхойлбол эхлээд үнэний хээлийг шалгаж үзээд хээлгүй тохиолдолд ороо идэвхжүүлэгч тарьдаг байна. Үүний дараа 3 хоногийн хугацаанд байнгын хариулгаатай байлгаж бухаас хамгаална. Харин 72 цагийн дараа эхний үрэлгээ хийдэг байна. Эхний үрэлгээний дараа 2 дахь үрэлгээг хийснээр хамгаалтаас шалтгаалan үр тогтсон гэж үзэх бөгөөд мөн л 7-оос 14 хоногийн хугацаанд бухнаас хамгаалах шаардлагатай гэдгийг мэргэжлийн хүмүүс зөвлөж байна. За энэ жил малын чанар сайжруулах жил болгон зарласнтай холбогдуулаад бид нар 30 үнийн зохиомжтой хэлтүүлэхэд захиалга өгсөн байгаа. Угаасаа иргэд маань захиалга анх өгөхтэй тэгж өгсөн. За илүү үр захиалах юм бол бас өргөдөх бах гэсэн хандлагаар тийм захиалга өгсөн байгаа. Тэгээд Улаанбаатар хотоос мэргэжлийн техникч ирж зохиомжтой хэлтүүлэг хийж байна. Одоогийн байдлаар 30 үнэндээ эхлээд хээр шалгалт хийгээд ороо идэвхжүүлж дараагаа тариад эхний үрэлгээ 21-нд хийгдэх байсан боловч үнэнүүд маань ороо нь илэрхгүй бас хоошлогдсон байгаа. Энэ ямар шалтгаантай вэ гэхээр арчилгаа, маллага, тэжээллэгээс шалтгаалж байна. Нэгдүгээр тарга хүчнээс шалтгаалж байна. Зарим малчид маань хариуцлагагүй хандсанаас болоод бухандаа алдсан байна. Ингээд бидний ажил бас хоошлж байна. Ерөнхийдөө бол өцөгдөр уржигдөр эхний үрэлгээ хийгээд өцөгдөр давтан үрэлгээ хийгдсэн байгаа. Довны чиглэлийн 3 өрхөд. За үрэлгээг бол яг 2 дахиад үрэлэн давтан үрэлгээ хийгээд 2 дахиад үрэлснээс хойш 7-оос 14 хоног бол бухнасаа хамгаална. За тэгээд 21 хоногийн дараа хэрвээ үнэ маань дахиад бухсаад ороо нь илрээд ингэх юм бол хээл аваагүй гэсэн магадaltaй. Тэр маань нөгөө буханд алдсан. Тэгээд арчилгаа тэжээллэг муу маллага муугаас болоод бас хээл авахгүй шалтгаан байна. Нөгөө үнэний маань нөхөн өрчөө эрэхтэн сав ямар нэгэн өвчтэй, савны өвчнөтэй, өнд өвчний өрөвсөлтэй тиймэрхүү олон шалтгаанаас болж үр догдохгүй магадaltaй. Ер нь зохиомол хэлтүүлгийн хувь бол нэг 80-80% л гардаг төлнө. Яг уу малынхаа чанарыг сайжруулах гэсэн хүмүүс бол хийлгээгээд захиалга өгч чинь. Яг очиод үнэнд нь үслэг хийгээд шулуун эцээр нь шалгаад үзэхлээр өвчтэй боломжгүй хийх боломжгүй үнэний зөндөө гарч байна. Тэгээ ямар ч байсан үслэг хийснийхаа үр дүнд бид нар 30 үнэгээ сонгоод авцсан. Эхний ороо идэвхжүүлж тарьцаа одоо ингээд ажил хурцлаа явж байна. Энэ удаад ердөө 30 үнэнд зохиомол хэлтүүлэг хийх юм байна. Малчдад фермерчид захиалга ихээр өгч байгаа хэдий ч зарим үнэ савны болон өндөвчний өвчтөй улмаас хэлтүүлэг хийх боломжгүй байгаа юм байна. Энэ жилийн зохиомол хэлтүүлэг амжилттай болсон тохиолдолд цаашид жил болгон хийх боломжтой юм байна. Ингэснээр үхэр сүргийн үйлдвэр ухсаа сайжирч ашиг шимэн нэмэгдэнэ. Зохиомол хэлтүүлгийг нэг үнэнд 40 мянган төгрөгөөр хийж байна. Үүнээс гадна малчдын хүсэлтээр хээл шалгаж байна. Нэг үнэний хээлийг 3 мянган төгрөгөөр шалгаж хэлгүй тохиолдолд ороо идэвхжүүлэгч буханд гаргаж өгч байгаа юм байна.